За энэ ингээд нөгөө боловсролын байгууллагын сургалтын байгууллагын удирдах бүрэлдэхүүнд ажиллах хүн дээр тавигдах шаардлага бууруулад тавьчихж байгаа юм аа. Орж ирэхдээ бол гайгүй ороод ирсэн юм байна шүү дээ. 10 жил байна. Тэр салбарт 10 жил ажилласан мэн тав болгочихлоо. Сургалтын менежер, арга зүй техникийн эрхлэгчэд аюу чухал энэ чухал местер карьерийн зарчмаар дамжиж явна гэдгийг заагаад өгсөн байхад нь энэний бүгдийг байхгүй болгоод ерөнхий нь удирдах халуун тушаал. Нийгмийн ажилтан ч юм уу юу ч нэг юмар жоохон бизнес нөхрөл захирал болчих гэдэг чинь ан чинь. Уул нь орж ирэхдээ зөв ороод ирсэн юм шүү дээ. Сургалтын менежер, арга зүй техникийн эрхлэгчгээд нөгөө шатлан төвшгээр яваад ирсэн хүнийг шууд өөр юм солио хийчих байгаа байхгүй юу? Уул нь энэ хөл чинь анх орж ирэхдээ зөв орж ирсэн байх шүү дээ. Тэгээ бид нар энээсээ бол энэ салбарыг дампуурлаад байгаа байхгүй юу? Хуулиар тавих юм бол ерөөсөө удирдах ажилтан дээр энэ шалгуурыг л нарийн тавьчих ёстой. Энэ шалгуураа үндэслэж ажлын байрны тодорхойлолтын зөв гарах ёстой. Тэгээ сонгон шалгуурлалтын тэр салбар нь биш төрийн захиргааны юу төрийн албаны зөв зөвхөн болох ёстой. Ингэж ажил томилгоо буюу энэ салбар өөрөө мэрэгжлийн болох ёстой байхгүй юу? Тэгээ бид нэг ингээд нэг аятайх юм оруулж ирэл тэгэл явцын дунд нь дампуурлал ингээд явчлаа. Тийм учраас би энэ залтыг дэмжмээргүй. Энэ бодвол энэ орж ирж байгаа хуулийн дээрээ бол их аятайхан залт байсан байна. 10-аас доошгүйгээд 10 жил сургалтын менежер, арга зүй техникийн эрхлэгч гэдээ ингээд чухал залтууд нь байхгүй болгоод тавьчихж байгаа байхгүй юу?